Хөөш. Хөө, Дөлгөөнөө. За, сайн уу? Сайн сайн. За, чи үерхэж байхдаа л ийм хоосон хөндий байсан. Одоо бүх юм дуусчхаад больчих л доо. Миний сэтгэл хөрсөн. Би их хөрсөн. Би чамайг хараад баярлдаг байсан бол одоо нүд хорсож байна. За, найз нүгэл яаж та траасных кофегоор дайлаа л да. Кофе уудаггүй шүү дээ. Чи кофе уудаг шүү дээ. Уугаа байцсан шүү дээ. За, тэгвэл өдрийн хоолоор дайлах юм уу? Би өлсөхгүй байна. За, чи сайн иддэг шүү дээ, худлаа яриад байгаа. Чи тэр загасны ордны охидууд шиг л охидуудтай хоол унд ид за. Найз нь хоолноос гарцсан шүү дээ. За, тэгвэл Хүй. Дөлгөөнөө. Аа, Дөлгөөнөө. Аа. Аа, энэ элэнцийн ордон ингэдэг байхгүй. Бүр нэг юм хоосон хөндий. Хөө, Дөлгөөнөө. Би чамтай таараа гэж бодсон. Энд таарлаа. Би чамд яагаад салсан шалтгаанаа хэлье. Харин би биширдэг чиний тэр харьсан хайр байсан. Чи бид хоёр салахад чи солонгост байсан, тийм үү? Тийм учраас хэлж чадаагүй. Энд байгаа учраас, таарсан учраас би хэлж байгаа юм. Харилцааг хэн нэгэн манлайлж авч явах ёстой. Тэр нь би. Яагаад гэвэл би хонины ордных. Чи харин миний манлайллыг булаацалдсан. Би чамд хандаж хэлэхэд байна штэ. Чи бол судалгаагаар хонины ордны залууд татагдах магадлалтай. Тэгээд татагдчихаад манлайллыг битгий ахиж булаацалтаарай. Хэрвээ тэгээд байвал өөртэйгөө адилхан тэр ихрийн ордныхоо хоёр туйлт хүмүүстэй нэгдэж нийлж амьдар. Энийг л хэлэх гэсэн. Баярлалаа, баяртай. Сайхан харилцаа байсан, дууссан. Хөөе, чи одоо юу гэдэг юм бэ? Яв заа юу? Яв. Чи явчихж байгаа юм уу? Энэ одоо юу гэдэггүй нэг Явчихж байгаа юм аа та. Ганцаараа яв яв. Ганцаараа яв яв. Хөөе, сайн уу? Ямар сонин хүн бэ? Хогоо асгаж явж таарч. Оо, харин тийм хогоо асгаал. Юу байна? Оо, нам тайвандаа найз нь их тэнгэрийн аманд амьдарч байгаад одоо нүүх гээл байж. Би бас их тэнгэрийн аманд байгаа. Найз ямар машин унаж байна? А чи унаж байгаа найз нь? Би Теслатай болсон. А Тесла гээд нөгөө цэнгэлдэггүй. Найз дээр надаас салчаад бас шүвээч юу дээ. Оо тий, найз нь шүвээсэн штэ. X line гээд тураадаг шейк ууж байгаа. Бүх витамин агуулсан. Айгуу гоё уурагтай. Чи бас фитнес центрт явж байгаа юм бол булчингийн масс алдагдахгүйгээр маш гоё эрүүлээр зөв тураана штэ. Тий, би мэдэн мэд. Нааш нэг тураах бэлтгэл мэл хэрэглээд ингээд шөрмөс татааддаг хүмүүс төмөр цайр магни агуулсан болохоор тэгдэг байхгүй. Тэгээ дээрэс нь нөгөө нэг X Aura Global гэдэг компани манай эгч байдаг байхгүй. Тэгээд тэр компани эрүүл мэндийн яаманд те зөвшөөрөлттэй. Тийм учраас ингээд эрүүл мэндийн бүтээгдэхүүн зарж болдгоо гэсэн үг тий. Наа чи арабика гээд үрнээс гаргаж авсан линжи гээд улаан мөөг орсон айгуу гоё кофе штэ. Үнэтэй кофе гэсэн үг ер нь бол энэ хоёрыг чи хавсраад хэрэглэчихээр найзаа 7 хоногт 4-5 кг турдаг байхгүй. Мэднэ үстэй эрхэш мэднэ үстэй хор хавдраас сэргийлнэ. Би бас мэднэ. Тэгээд би яа гэж бодоод на кофег чинь бэлгэлчихье. Зүгээр зүгээр, харин би чамд энэ X line-а бэлгэлчихье. Нэг удаагийн хоолыг орлоно. Хүү! Хөнгөлтэй юу? За, сайн уу? Чи нээрээ үерхэж байхдаа намайг араар тавьсан байл шүү дээ, тэ? Чи бол одоо Ocean X, yeah. Би бүр өчигдөр л мэдлээ. Чи бүр явж явж манай найздаа араар тавьсан байл шүү дээ, тэ? Үнэн фоны гарan шүү чи нэр фоны фоны. Гэхдээ яг сайн найзтай гэдэг утгаараа жоохон муухай л санагддаг юм байл. Гэхдээ яг та зүгээр зүгээр. Үргэлжлүүлээ сайн найзтайгаа найзлаа л явж байгаа. Чи ч өмнө хөөрхөн гар юм аа үерхдэг байх чи чаа данснаас мөнгө хулгайлдаг байсан юм байлээ шүү дээ, тий. Хууль гарч болдог шүү дээ найз. Өөр одоо хэнтэй үерхэж чинь. Надаас дээрдүүлээгүй бол болоо болоо. Баярлалаа миний найз. Амжилт бороо. За. Мэ зөх баяртай. Оо үнэн фаны шүү чи нээрээ хөөрхөн шүү дээ. За бай. Тэгээ гоё амьдраарай. За юу. Цоглог шүү. Гоё шүү. За юу. Метро гар нэр. Ихрийн ордныхоо яг хоёр туйлтай үнэн л дээ.